5-р төслийн 5 дээр л үг хэлчихсэн юм да. Энэ улсын хэмжээний хоцорсон зүйл яг хэлчихээд. Энэ улсын хэмжээний бодлого дэвшүүлж ажиллах үүргүүхээ улс төрийн нам гэж юу нэр намайг хэлэх юм бэ? Энэ чинь нам эвсэл гэдээ явчдаг энгийн нэр байгаа шүү дээ. Тэгээ улсын бодлого дэвшүүлдэг үг сонтол. Ийм нам гэдэг энэ үг үсгэн дээр анхаарах чая гэж хэлчихсэн. За баярлалаа. За. Так что тут кое-что осталось.